1 2 1 2. Оо, сайн уу? Э? Пүү пицца яана гүүгээрээ. Өнгөний орон. Энд хар хар хүү аймаар цастай шөнийн гадаа гэр байсан гэнэ. Крон, энийг хар даа. Энд цагаан хүн байна. Энд нэг ам өөр байна. Энд yellow гэдэг өнгө байна. Yellow шаруу, тийм ээ. Пистами. А, энэ бол цэнхэр өнгө. Йой, би унтмаар юм ээ. Оо, за би дараа унтна. Харин би энэ номыг уншаад дуусгая. Энэ хоёр хүн бол гомбо шиг харагдаж байна. Гэхдээ харин ага дүү байж таарна. Пицца. Йой. Хөөе, би унтмаар байна шүү дээ. Юу хийх гээд байна? Пицца юу вэ? Сайн уу лалаа. Чи онгоцноос л би амьд олсон. Баавал. Чи онгоцсон болохоор би амьд олсон. Баавал. Чинийгээс ч аймаар гоё юм даа. Мо онгоцны мангас минь чам дээр гоё юмыг харуулна. Юу гэж? Ямар аймаар өөх юм бэ? Гашаад. Пицца ямар гоё юм бэ? Lamborghini. Пицца минь үнэгүй шүү. За ямар хамаагүй шууд унаад явъя. Эхэлсэн шүү. Пүү. Ямар гоё юм бэ? Нисээд явъя шүү. Писта хаана юм бэ? Энэ бол Yellow Sky Boy. Э? Yellow Sky Boy гэдэг хот доо, тийм ээ. Вау л та ямар гоё юм бэ? Э? Сайн уу найзаа? Энэ хоол шүү. Улаан өнгөтэй юмнууд шүү. Чи хаана байсан бэ? Чи яах гэж ирсэн бэ? Зүгээр тоглох гээд. Ээж чи яагаад ийм газарт байсан бэ? Харин бүү мэдэхгүй. Яагаад шарыг улаан хэлсэн мэдэхгүй. За тоохгүй бэ. Зүгээр энэ ногоон өнгөтэй Sky Boy байна. Вау аймаар гоё юм бэ. Найзаа чи яаж ирсэн бэ? Зүгээр онгоц нисээд ирсэн. Өө энэ онгоцноос ногоон болсон уу? Ямар аймаар юм бэ бүви? Нэрээ юу? Тийм ээ. Йоо ямар аймаар ногоон юм бэ? За чам дээр онгоцны чипсыг өгнө. Шар идсэн бол аймаар гоё штэ. Зүгээр дангаа идсэн бол бууж салчихсан штэ. Үнэн шүү. За сайхан амраарай. Би дахиад онгоцны ирнэ. Оо, Red. Red байна. Ийшээ явсан бол Red-ний газар байна. Red Sky буюу тийм ээ. Хоо ямар аймаар хол юм бэ? Хүү пүү пицца юу вэ? Аа та. Аймаар улаан өнгөтэй. Оо, чи цэцэг болж ич энийг цай болгоод иднэ. Би ви э? Оо. Оо. Оо, хайраа бол чамайг олсон шүү. Үу ээ, хайраа чи хаана байсан бэ? Крон крон. Ээ, би энэ дахиад би онгоц би ирсэн. Харуулъя. Үу, вау л тоо. Онгоц хийх юм болно тийм ээ. Вау. Энийг чамтай бэлэглэсэн шүү. Хайраа. Чи хэрэлтэй шүү дээ. Яг чи гэрт юу э баяртай би онгоц ирнэ. Э баяртай. Ягаан өнгө өөрчлөгдөж байна. Крон крон чи найз охинтой юу? Оо чи найз охинтой байх гоё юм даа. Тийм ээ би бас. Өө манай гэр байна штэ. Оо гэрт ирсэн шүү. Ёо найз охин хурдан ирээсэй. А крон гэртээ хараарай. Жоохон дахиад нэг өдөр ийшээ бий л та. За тэгье л та амлая. Нээрээ тийм байна. Цагаан өнгөтэй. Энэ хотод энэ чинь хотны нэрээ бол цагаан өнгө. За тоохгүй бэ. Зүс White Sky Boy гэж. Баяртай. Пороро Крон хоёр зүүдэндээ үзэсгэлэнт өнгөний орнуудаар аяллаа. Чи чимээгүйгээр шууд зайлаарай мó гэж минь. Ой, зайлаарай мó.